мэдсэн үү? Миний шинэ чирэх дата мэрэл. За би Монгол ирээд 5 онж байна. Энэ 5 өдөр юу хийсэн та бүхэндээ? Танилцуулъя. Бичлэгтээ минь хамт аваарай. Гадаастай янзын гойдлахан мэлээ. Сүхбаатарынхаа талбайг хальт хараал өнгөрсөн дөө. Утас авах гээд дэлгүүр дээрээ ирсэн байж гэнэ. Гадаастай үнхээр гоё юм уу? Стага сэрэхэн. Өдөр их алхахтаа. Такси дуусчихлаа. Шинэ 14 Pro Max авах гээд сонголтоо хийж гин. Тэгээд ийм purple өнгөтэйг сонгосон. Unboxing хийж үзэж байгаа маань энэ. Шинэ утсаа задлах үнэхээр гоё кайфтай байсан. Угаасаа шинэ юм задлах үнэхээр гоё санагддаг штеп. За ингээд утсаа асаагаад ийм утасны гэр авсан. Цаа дэлгүүрээс надад ингээд бүх зүйлийг нь үнгүү дагалдуулж өгсөн. Ийм сайхан мах хэдэн ч цаа болох. Идэл идэл. За ингээд шууд шинэ утсаар амжилт хийж эхэлж байна. Ямар гой гард юм бэ? Тэгээ миний яриач бас аягүй сайн сонсогдох байх. Өнөө утаснаас мань илүү. Тэгээд аав ээжийн маань билег. За цэнгээ бичлэг хийгээд ичтэй. Өстө гой хоолны газар ороод ирсэн. Аягүй гой хоолны. Салаан салны. Гадаа нэг иймэрхүү бүрхэг байна. Кимчи гэдэг айн олон жил болсон. Одоо анхны кимчи. 6 жилийн дараах кимчи. Ой яна. Ямар гоё харагдчихна. Туркч энэ хамаах ихдээ хараат байдаг болохоор. Яг хараа. Шишинда хараат байдаг. Хамаах ихдээ. Яа, яг солонгостай юм шиг идэж ин да. Хамзи. Тэстэ сайх идэж ин да. Солонгос хоол чинь мөрөдлөж хөтэй тэн үргэлжлэж. Гоё. Монгол бороо ороод амар хөтэй. 1 доллар айл 1 хөтрэйл идэх юм байна. Одоо айгүй хөтэн байна оо. Шилэн дэрх гээд байгаараа тэсэн дарч. Өөх шагаа яма бүрэн хэрэг. Ингээ 2 дахь шаралт нь. Үзээл. Ганцаар ихтэй юм ба. Одоо сайхан гэртээ ярнаа. Гэртээ ярьж. Амрый. Тэнгөт эмээ ол гэрлөгөө явна. Ээж ол үргэлжлүүлж чашаа ажилтай. Э намаг буулгав. Явч. Мөн зандаг болсон. Юу нүгүүр болсон. Яа, яа инара энэ тахта зэргийн харалтаа идэгөө яас их удав ээ. Миний зүгээр идмээр байгаа юм маш их байна. Барагдахгүй л. Яа, цаац. Идэл идэмэ. Идэл тархлаалаа. Дүүд энэ компьютерээ тархлаа. Би зэн болоогоол. Дүүдийн хүн жаргана гэж мэдвгүй. Утсан дээр хийсэн анхны зураг, анхны стори, анхны бараат өдрийн стори. Ээжсэн бодотоо хоорог. А дээрсээ хийж байгаа юм. Энэ ч юм уу зөвөрл хоол иддэг, хоолны бичлэг боллоо. Янз янз хоол идэх зүгээр. Шүтээ үзүүлэх гэдэг юм дээр ирсэн бай. Жохоо айж гинэ. Олон жил өнгөрөөгөө гүцчих. Айдс.
Шүтээ үзүүлгээ түлэгээ сууч. Тэгээд тэр ярьцсан. Шүт мөдөө үзүүлэг олон жил болчих байжнаа. Хаягад. Шүтнийхээ имлэгт үзүүлжээд орж ирээд байж ингэртэй. Эмээ өвгөнд очино. Хойдлаар дээр очино. Эмээ өвгөтэйг очиж залахгүй болохгүй. Тэгэл гэч надаа нэг гойман чинь гойман гойд гээл. Ерөө энэ бичлэг тэгэл бах хоолны бичлэг болчихлоо тоо. Янзын ангитч юм да. За гойман гойд ч гэдэг. Тэгээ эмээ өвгөлөг үе да. За эмээ өвгөлөг үе юм чи. Гой агаарт гарч ирэх гэдэг. Эмээ өвгөгийн халаагаар дэр хүрээд ирлээ. Тэр тийш явбал ундраа цэсэн байдаг. Багдаа нэг удаа амарч ирсэн. Харин тийм гис. Ста гоё. Та одоо эмээ өвгийн байшин тэнд харагдаж байна. Утаа сүмэлтэй юм тийм арай. Агаарт гарсан ямар гоё юм бэ? Багдаа ирдэг гэсэн шүү дээ. Нашаа байшин. Агаарт ирээ. Ста гоё. Тэгэл баг багтай энэ чинь ингээ өксүр. Тэгэл өвөл болохоор ингээл доош чаргаг болгодог гэсэн шүү дээ. Ингээл. Тэгж тоглодог байлаа. Энэ тоосхон байшин эцэнгөө байдаг гэсэн. Тэгээ сүнстэй гээл би нэг айлхаа. Тэгээ л ээждэг гэсэн. Ямар гоё юм бэ? Үнэр мүнэр нь тасархаа ямар гоё юм бэ? Багтаал ирж тоглодог гэсэн шүү дээ. Эмээ өвөө дээр. Тэгээ ээж. Хэдэг дээш дээшгээ бол гол байгаа. Чаашаа бол ингээд бодтой ийм гоё. Энэ байшингаас л их байдаг гэсэн. Сүнстэй гээл байгаахад айлхадаг гэсэн. Тэгэл үүл болохоор доошоо ингээл шагааг болгодог. Энэ дээрээс ахвалоо доош ярих болдог гэсэн. Эмээ өвөө дээр хэрч залахгүй л байхлаа амар гоё. Амар гоё унтарсан. Амар гоё. Тэгэл тийшээ явж усанд явдаг. Тэгэл тэр доош шууд 0 байдаг. 0 айгүй хол ганцаар арай явахаар амар байдаг гэсэн. Эсвэл шүү дээ. Зөв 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 номер уу. За зөв. Авчид авчинэ. Яа ямар гоё. Энэ нэг аа хөөс мөс ирэх байгаа. Гэнэ. Тэр яаж байгаа хэрэг дээрээс угаалт өөр яг юм. Аа дээд үндэс чийгээ. Тэгээ өөмийн дээр чийгээ тоо гоё. Яг бүх юм нь хэвэндээ ямар гоё юм бэ. Тэгэл баг насаа энэ ганц төмрөөс чи гэдэг. Энийгээ чочны өрөө. Ийм байна. Яа баах бис. Энэ нар энэ дээрээс эдгээр бүгд хивэндээ штэ нар нава байхтай салс. Ийм юм. Маш. Яг бүх юм нь ямар гоё юм бэ. Цанхаад бүр гоё юм. Энд ингээл. Яг энд болохоор үнэнүүд идэх гэсэн. Үнэгээ сагаал өглөө. Өксүгээ сагаал арай хөөрөлсөн уугаал тараг уугаал унтдаг байл штэ. Ямар гоё. Эмээ өвөө дээр ирж зөндөө гоё мэтлээтэй чанмал өрөмгөөл. Өрмөн өстой гоё. Ирээд анхны өрөм. Шинээр өстой гоё өрөм байна. Энэ цахаар юм өстой гоё харагдаж байна. Яг хууч нар. Яг энэ урд хашаа нүнэнүүд нь хажууд нь ингээд нугас галгуунуудаа тэгж яадаг. Доошоогоо 0 руу явдаг. Тийм аа. Ингээд цаашаа бол гол байгаа. Тэгээд дээшээ бол чимсэд үгээд идчихнэ. Яг юм үү гэх юм. Гэр нь яг юм үү бүх юм. Яас гоё юм. Би ла баг энэ тавган дээрээс бүх бууцыг идэт тусгасан. Янзын гоёсаа. Сая орж имигийн хад гарын цаг бууз модцыг идчихээ гэж. Яг агаар юмсгалыг гээд. Хөөс нуус нь ямар ч гоё. Хөөх. Ийм сайхан байгальтай. Тэгээ том болчоод ирсэн чинь хашаан жижиг санагдаад байна. Нараа жоохон махат айгүй том байдаг гэсэн шүү дээ. Оо тэр нохондод нь хараа яваа хөөх юм. Тэгээд хэрэг алах ихтэй. Ай. Ийм гоё байх л та. Энэ аа урц шиг дотор модноодоо хийдэг. Энэ араа яг жихэн Монгол банхар их төрөнөдтэй нараа. Гүлгөөрөө яас өөрх юм уу? Ирэх юм аа. Би бүр ирэхлээд хэрэг алах. Ийм жижигхэн.
Имээ өгөөс зөндөө гоё билег авчаад бацаж явнаа. Ин тэр манай имээ соч. Намаа карамис гал энэ нөгөө. Өстө хөрх. За. Өстө сайхан байна. За имээ өвөө хоёртойгоо уулзлаа. Имээ өвөөгөө зөндөө сансан байна. Намайг ч зөндөө сансан байна. Имээ өвөөдөө зөндөө их хайртай шүү. Ээж ингэ явж ирсэн нь зарим гэдгийгэд зарим авчих. Ямар гоорхон зарим бэ? Ингээ эцэл юм да. Би зөндөө таргалсан баха яана. Тэгж байгаа нэг чингээ үзье да. За саний бичлэгтээ харуулсан шиг Монголд ирээд би маш их зөүлэмжилсэн. Тэгээд хамгийн хайртай хүмүүстэйгээ уулзаад залхаад болчихсон. Эмчэд үзүүлээ, шүдэ үзүүлээ болчихсон. Хийн гэсэн төлөвлөгөөнүүд маань бүгд юу юм биелчихсэн байна. За тэгээд одоо гоё нэг хэдэн хоног амарч байгаа. Ажилдаа орно. Ажилдаа орох бичлэг маш гоёар хийхийг бодно. За тэгээд манай гэрх үнхээр гоё. Үнхээр гоё. Гэхдээ энэ бичлэгийг хараад байхад тэр чигээр хоолын бичлэг, янз бүрийн имитсэн бичлэг. Ааса төрөхөд ахтаа хоолоо л амир их сансаа. Тэгэл ийм юм мэдэн, тийм юм мэдэн гэж ээжтэйгээ яриад намайг очиход тийм юм бэлдсэн байгаа, ийм юм бэлдсэн байгаа гэж хоолны хөвгч чиг тэгэл хэжсэн. Тэгээд үнхээр гоё. За тэгээд хамгийн гоё юм нь аав ээж олон гэрийнхэнд бүгдэн нь баярлаа. Одоо энэ хийж байгаа утсыг маань авч гисэнд бичлэг хийхэд ямар ч гоё, зураг авахд ямар ч гоё юм. Одоо гоё энэ утсаараа гоё гоё бичлэг зөндөө хийхинэ гэж бодож байна. Тэгээд гэрийнхэндээ хайртай шүү. Тэгээд намаа сургуулийн амжилттай төгсөж ирсэнд баяр хүргэе гэд ийм гоё бэлгэр шагналсан. Одоо амар их таалагдчих. Гэхдээ өнөөх утснаас маань бүх юм нь өөр. Тэгээд жоохон манрал ич. Ямар тааш алцахгүй зургаа дараал бичлэг хичээл гам да. За нэг тиймэрхүү л юм да. Тэгээ миний өмнөх бичлэгийг үзсэн бол Кони хотоос Стамбул, Стамбулаас Монгол руу яаж ирсэн те юу тулж ирснийг маань та нар харсан байх. Тий. Бас гоё гоё л явж ирсэн асуудалгүй те. Үнэхээр сайхан явж ирсэн. Догтлоод зүгээр онгоцныгаа цонхноос зүгээр хаана явж байгаа л гэл бац. Тэгэл сандлынхаа уртлах дэлгэцнээс одоо хэдэн минут байгаа л хэдэн минут үлдсэн бол гэл цагаа тоолоод хэсэн яд хүлээж хүлээж хагаад бууж ирсэн. Тэгэл бууж ирээл хамгийн дүнд хийжийг хараад үлдчих тийм билээ. Дараас нэмээд өв маань орж ирээд тэгэл өнсүүлээл үлдцгаагаал тэгэл гэртээ ирсэн. Үнэхээр гоё юм аа. За нэг тиймэрхүү тэгэд миний дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Энэ бүрийг өндөрлөе. Тэгээ бүхэл бүтэн 3 4 өдрийн бичлэгээ нэгтгээд нэг бичлэг болгож оруулж гин. Тэгээд та бүхэндээ миний бичлэгийг үзэн маш их баярлалаа. Тэгээ үргэлж хамтаагаарай. Тэгээ дараагийн бичлэг хүртэл түр баяртай. За ёстой уучлаарай. Энэ одоо сүлжийн хоол. Би дахиж хизээж хоолын бичлэг дахиж хийхгүй ээ. Амлаж гин аа. Яг хоолын бичлэг болчлоо л доо. За ингээ болсон. Ой. Оо. Яс. За одоо үргэлжлүүлье.